баярлалаа. За үндсэн хуулийн цэц бол бүх хуульчдын дээр бүх шүүхийн дээр байдаг ёс зүйн бас мэрэгжлийн ноён өндөрлөг юм а гэж энэ үгийг хэлэх миний хувьд их дуртай. Тийм ч учраас үндсэн хуулийн цэц дээр улс төрч хүн очиж болохгүй гэж зарчмын байр сууриас одоо миний хувьд байн хандгаа. Энэ утгаараа миний зарчмын байр суурийг тодорхой байдаг. Ямар нэгэн байдлаар улс төрт холилдсон хүн орж ирвэл эсрэг санал өгдөг. Мэргэжлийн хуульч орж ирвэл дэмждэг. Өнөөдөр засгийн газрын хэрэглэх газрын тэргүүндэд дараагаар ажиллаж байгаа баясгалан даргаыг одоо улсын их хурлаас нэр дэвшүүлж агаад миний хувьд баяртай байгаа. Өнгөрсөн 3 сарын хугацаанд одоо баясгалан гэж энэ Монгол төрд бас бэлтгэгдсэн энэ болсон үчинтэй 3 сарын хугацаанд бас амргүй сорилтын дондор засгийн газрын хэрэглэх газар ажилласан. Үнжин хонон нойргүй олон хүн сорилтын дондор олон им эдрээтэй зүйл дондор хамт ажилласан. Эрдэнтийн 49-өөс эхлээд үнэхээр одоо мэрэгжлийн их тийм том гаргалгаатай Монгол улсын бас бэлтгэгдсэн ийм одоо хайрлах ёстой яг шат төвшин одоо бэлтгэгдсэн юм болсон учраас юм байна гэдгийг хараад Монголд бас одоо ийм хуульч байдгийг хараад хувьдаа их баярлсан. Засгийн газрын хэрэглэх газар бол хохирол амсаж байгаа. Гэхдээ үндсэн хуулийн цэц гэдэг энэ байгууллага өөрөө илүү чадварчих гэдэг утгаараа улсын хурлын саналыг бас засгийн газар хүндэтгэн хүлээж авсан шүү гэдгийг бас хэлхэн зүйтэй болов уу гэж бодож байна. Цаашдаа цэцтэй холбоотой олон зүйл дээр шинжилгээ гарах хэрэгтэй. Энд дээр одоо баясгалан дарга анхаарч ажиллаарай. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт рүү явж байгаа бол улс төрийн гэдэг тэр шалгуурыг авч хаях ёстой шүү. Цэцэд хизээж улс төрийн хүн очиж болохгүй. Цэцэд зөвхөн шатараалан бэлтгэгддэг хуульчд очих ёстой юм аа. Мэргэжлийн хуульчд. Тэгжиж энэ мэдээ мэргэжлийн байгууллага байх ёстой юм аа гэж бас хэлхийг хүсэж байна. Тэгээс амжилт хүсье. За сая тэр Эрдэнэ нат дарга цэцтэй холбоотой бас хинтийн сонгуультай холбоотой бас зүйл ярьлаа. Тэгээ хүний одоо нүд рүү харж байгаа тийм улайхгүй хутлаа ярддаг хүмүүс бас улс төрөөс ингээд хурдан зайласаа гэж бодох юм аа. Яг үүндээ одоо жишээлбэл Алтай уугийн хөөгөөд Хөдөрбаатар нэр дэвшэх болчоод хоорондоо нөгөө аймгийн намын хорооноос булаацалдаад Гарамгаа хотор нь бие даад нэр дэвшэх болчоод хүнд байдалд орсон шүү. Нарантуяа гүшүүд танаа намынхан. Тэгээд одоо энийг нэх ингээд босд руу булзаах гэж ийм байдал үүсгэж бас ингэж улс төр хийж болохгүй. Эрдэнэ нат дарга хэрвээ одоо үнэхээр шудрагас гэж ярьж байгаа бол өөрөө тэр Эрдэнтийн 49 гэдэг төрөө лоозон тавьсан суужлаа шүү дээ. Тэгвэл өөрөө их хурлын гишүүнээс татгалзаад тэр схемээ шалгуулчихаа. Тэгвэл хамгийн шудраг болно. Тэгэхгүй тэгэл энд орж ирээл нэг олон гоё юм яриад цаагуура тэгэл дандаа нэг юм одоо ашиг сонирхлын зөрчилд орцсон. Тэг яаж ингэ хүний нүд рүү харж гад улаан цам ингэж нүүр нь улаахгүй нүд цавчихгүй хотлоо ярь чаддаг байна. Тэг ийм хүмүүс дахиж Монголын төрийн босгоор хизээж давхгүй байх тал дээр бас сонгогчдож анхаарах ёстой. Энэ үндсэн хуулийн цэцээс ахуулаад энэ бүх зүйл анхаарах ёстой байхаа гэж бас бодож байна. Тэгээ баясгалан даргатай ажлын амжилт хүсье. Үндсэн хуулийн цэцгээд энэ ноён оргилыг мэрэгжлийн хуульчийн дагуу илүү сайн болгоход өөрийнхөө хувь нэмрийг оруулаарай. Засгийн газар бүх талаар чадах зүйлээрээ дэмжиж ажиллах болно. Тантай одоо хамтран ажиллахад миний хувьд нэр төрийн хэрэг байлаа. Баярлалаа. За эрхэм гүшүүн Бадноон Юмбогийн Бат Эрдэнэ. За нэр дэвшигчийг бол дэмжиж байгаа. Энэ одоо мэрэгжлийн хууль зүйн талаас нь өндөр мэрэгжсэн ийм хүн. Төрийн одоо энэ хуулийн салбарын бүх шатанд ажилласан. За дээрээс нь бол энэ одоо бидний яриад байгаа